Сайн байцгаана уу? Бидэнтэй хамтдаа баярлалаа. Өнөөдрийн онлайн хичээлээ эхлүүлцгээе. Өнөөдөр бид маш чухал сэдвээр ярилцсанаа. Микро шимт хичээлийн тэнцвэр, өөрөөр хэлбэл амин дэм болон эрдэс бодисуудын ач холбогдол. Хүн болгоны мэддэг мэт боловч олон асуулт төрүүлсэн санал зөрөлдөөн үүсгэсэн хэвээр байгаа сэдв юм. Манай онлайн хичээл Herbalife-ийн шинэ бүтээгдэхүүн болох амин дэм болон эрдэс бодисын комплекс Формула 2 бүтээгдэхүүн зах зээлд гарч буутай давхцаж байгаа юм. Тэгэд өнөөдрийн онлайн хичээлийг Herbalife-ийн шинэ хичээлийн зөвлөх Зөөхрэ Павлова болон та бүхний үнэн чанд Herbalife-ийн фитнес зөвлөх Павл Фатихов миний бие хамтран явуулах болно. Одоо тэгвэл цаг алдалгүй шууд сэдв рүү орохыг санал болгож байна. Зөөхрэ, та мэргэжилтэн хүний хувьд ер нь микро шимт хичээл гэж юу болох талаар ярьж эхлэх нь зүйтэй байх. Яагаад гэвэл бидэнтэй холбогдсон зарим хүмүүс энэ талаар сайн мэдгүй байж болно. Эрхэм нөхдөө, би ч гэсэн та нартай мэдчилэхэд таатай байна. Павлтай санал бүр нэгдэж байна. Бидний өнөөдрийн онлайн хичээлийн цаг үедээ маш тохирсон олон төрлийн судалгаа ажлууд хийгдсэн ч эргцүүлэн бодохыг ихээхэн шаарддаг сэдэвт зориулагдана. Энэ бол амин дэм болон эрдэс бодисууд юм. Өөрөөр хэлбэл микро шимт хичээл. Павл надад хэлээч, макро болон микро шимт хичээл гэж ялгаж байна. Чиний бодлоор энэ юунд үндэслэн ингэж ялгаж байна? Би энэ асуудлыг таны мэргэжлийн төвшөнд нарийн мэдэхгүй байна. Миний ойлголтоор бол хоол хүнс нь үндсэн бүрэлдэхүүн хэсгүүдээс бүрддэг. Өөрөөр хэлбэл макро шимт хичээл буюу уурга, өөх, тос, нүүрс, ус, харин эдгээр уурга, өөх, тос, нүүрс, ус нь микро шимт хичээлүүдээс бүрддэг. Эвлүүлдэг тоглоомын хэсгүүчгэл. Гэхдээ яг миний хэлсэн шиг баг тийм үү? Үгүй, таны ойлголт зарим талаар зөв байна л да. Мэдээж хэрэг уурга, өөх, тос, нүүрс, ус гэж байгаа. Эдгээр нь макро шимт хичээлүүд, мөн микро шимт хичээлүүд гэж байна. Энэ нь амин дэм болон эрдэс бодисууд юм. Энэ хоёрыг ялгах болсон шалтгаан нь эдгээрийн молекулын томьёо эсвэл тоо ширхгээс үүдэлтэй биш л дээ. Харин бие махбод дэх хэрэгцээнд нь үндэслэсэн. Уурга, өөх, тос, нүүрс усны хэрэгцээ маш өндөр байдаг бол амин дэм болон эрдэс бодисуудын хэрэгцээ бага юм. Гэхдээ нэг зүйлийг бүгд ойлгосоо гэж хүсэж байна. Амин дэм болон эрдэс бодисуудын хэрэгцээ бага байдаг хэдий ч эдгээр нь бага ач холбогдолтой гэсэн үг биш юм. Амин дэм болон эрдэс бодисуудыг биедээ авахгүй бол уурга, өөх, тос, нүүрс усны дутагдалд ороход үүсдэгтэй ижил томоохон асуудлууд үүсэх аюултай юм. Зөөхрэ, би таныг зөв ойлгосон болов уу? Хэрвээ хүн хоол хүнсэндээ бүхэлд нь анхаарал хандуулдаг, хоол хүнсээ тэнцвэржүүлсэн эсэхэд анхаардаг, мөн тухайлбал өдөр бүр хоолны илчилгээ тооцоолдог хэдий ч микро шимт хичээлүүдээс аль нэгийг хангалттай хэмжээгээр авахгүй бол бодисын солилцооны үйл явц явандаа алдагдаж болно гэсэн үг. Мэдээж хэрэг яг л ийм үр дагавар гарна. Мөн харамсалтай нь бид юу идэж байна вэ? Бидний бие махбод шаардлагатай хэмжээний макро болон микро шимт хичээлийг авч чадаж байна уу гэдэгт олон төрлийн хүчин зүйлс нөлөөлдөг. Энэ нөлөөлж байгаа хүчин зүйлс нь зөвхөн хоолны чанар биш юм. Тийм үү? Гэхдээ эдгээр хүчин зүйлсийн гол суурь нь хоол хүнс тэнцвэртэй биш байгаад оршино. Тэгэхээр бусад хүчин зүйлсэд орчин үеийн амьдралын хэв маяг, амьдарч байгаа бүх хүмүүс тулгарч байгаа стресс багтдаг. Хотын хүн гэдэг ойлголтыг бий болгоё гэдэг хүртэл санал байдаг. Үүнд хотын амьдралаас үүдэлтэй хүн тулгарч олон төрлийн стресс, бусад асуудлууд, түүнчлэн хоолны асуудлуудыг тусгаж болно. Үүнээс гадна хүний бие махбодод насны өөрчлөлт гардаг гэдгийг санах хэрэгтэй. Дасгал хөдөлгөөн хийж байна уу, баг хийж байна уу? Павл, та энэ талаар дараа нь дэлгэрэнгүй ярих байх л да. Хүн хэр итэх хөдөлгөөнтэй байна гэдгээс шалтгаалan түүнд макро болон микро шимт хичээл ихээр эсвэл багаар хэрэгтэй байна гэсэн үг юм. За тэгвэл одоо бүгдээрээ слайдууд руу анхаарал хандуулъя. Тэгээ, юу бичигдсэн байгааг та нар бүгдээрээ харж байгаа байх л та. Бид энэ талаараа үргэлж ярьдаг шүү дээ. Би энд бичигдсэн зүйлийг бүгдийг нь уншихгүй. Та нар өөрсдөө уншиж чадах учраас харин бид хамгийн чухал хэсгүүдээр онцлон ярих болно. Цааш нь үргэлжлүүлье. Павл, бүх амин дэмүүд тодорхой ангиллуудад хуваагддаг гэдгийг та мэдхүү? Энийг өмнө сонсч байсан уу? Усан дуустдаг амин дэмүүд гэж байдаг. Мөн тосон дуустдаг амин дэмүүд гэж байдгийг би мэднэ. Миний мэдж байгаагаар ийхүү ангилах болсон шалтгаан нь эдгээр амин дэмүүд биед хэрхэн боловсруулагдж байгаад үндэслэсэн. Гэхдээ мэдээж хэрэг таны мэдих төвшөнд нарийн ширээнийг би бас сайн мэдэхгүй л.
Павел та маш зөв ярьлаа, тийм ээ. Усан дуустдаг ба тосон дуустдаг гэсэн том ангилал байдаг. Энэ нь үнэхээр л амин дэмүүд нь ямар орчинд бие махбодод боловсрох боломжтой вэ гэдэгтэй хамааралтай юм л да. Тиймээс та бүгдийн ихэнх нь мэдэж байгаачлан луунгийн шүүсийг танд өгөхөөс өмнө түүнд ямар нэгэн тос эсвэл цэцгээ хийдэг шүү дээ. Ингэх нь тосон дуустдаг амин дэмийн ангилалд багтдаг А амин дэмийг биед шингэх зорилготой юм. Энэ ангилалд Д, К болон Е амин дэмүүд мөн хамаарна. Тиймээс хэрвээ та эдгээр амин дэмээр баялаг хүнсний бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа бол эдгээрийг лимфофол буюу тосон дуустдаг гэдгийг бодолцох хэрэгтэй. Усан дуустдаг амин дэмийн ангил нь амин дэмээр илүү баялаг байдаг. Өөрөөр хэлбэл яг усан дуустдаг амин дэмүүд нь илүү олон төрлийн байдаг гэсэн үг. Энэ ангилалд та бидний мэдэх Б бүлгийн, С болон бусад олон төрлийн амин дэмүүд багтдаг. Өнөөдрийн байдлаар 13 төрлийн амин дэмийг амин чухал амин дэм гэж хүлээн зөвшөөрсөн байна. Энэ нь юу гэсэн үг болохыг би тайлбарлахыг хүсэж байна. Яагад гэвэл зарим нь амин дэм чухал, зарим нь амин чухал биш, эсвэл арай бага хэрэгцээтэй юм бэ. Энэ нь тухайн амин дэм бидний биед ялгардгүй үгүй юу гэдгээс хамааралтай л да. Зарим амин дэмүүд нь ямар ч нөхцөлд биед ялгардгүй бол зарим нь биед ялгардаг шүү дээ. Гэхдээ ер нь бол бидний хоногийн хэрэгцээг хангахгүй хэмжээгээр ялгардгүй. Тиймээс миний баттай зогсож байгаа байр суурь бол миний байр суурь нь эртнээс надад төлөвшсөн үндслэлээр тогтож байгаа юм. Амин дэмүүдийг ялангуяа улирлаас улбаатай гиповитаминозын үеэр хэрэглэх ёстой юм. Энэ бол намар, өвөл, хаврын улирал гэсэн үг. Бүгдээрээ цааш нь үргэлжлүүлье. За. Эрдэс бодисууд гэж юу вэ? Миний мэдж байгаагаар эрдэс бодисууд гэдэг бол органик бус гаралтай микро шимт хичээлүүд юм. Өөрөөр хэлбэл амин дэм нь органик, харин эрдэс бодис нь органик бус гэсэн хэдий ч ямар ч нөхцөлд эрдэс бодисууд нь бодисын солилцоонд нэг шаардлагатай. Яг зөв. Тантай санал бүр нийлж байна. Эдгээр эрдэс бодисууд буюу органик бус нэглүүд нь бидний бие махбодод макрограммаар орж ирж байгаа хэдий ч эдгээр нь чухал бус гэсэн үг биш шүү дээ. Хэрвээ эдгээр микрограмм нь бидний бие махбодод тогтмол орж ирэхгүй бол эсвэл бидний бие махбод дэх эрдэс бодисуудыг шимэгдүүлэх, боловсруулах чадвар алдагдсан бол харамсалтай нь бие махбодод ихээхэн хохирол учрах болно. Тэгэд мөн л тэнцвэргүй байдал нь осолт хүргэнэ. Хүний бие килограммаар яригддаг бол харин эрдэс бодисууд нь микрограммаар яригддаг. Гэхдээ эдгээр эрдэс бодисууд нь бидний бие махбодод микрограммаар ордогч дундаж хүний биед ойролцоогоор 3.5 кг-ийг бүрдүүлдэг. Тиймээс Тэгэхээр нэлээд их юм байна. Яг тийм. Гэхдээ тэдгэрийн зарим нь микрограммаас илүү их чинтэй байдаг. Тэгэхээр бүгдээрээ цааш нь үргэлжлүүлье. Павел, ийм асуулт байна л да. С амин дэмийн хоногийн хэрэгцээг хангахын тулд өдөрт бид хэдэн нэмбэг идэх хэрэгтэй вэ? Та юу гэж бодож байна? Ойролцоогоор хэлвэл шүү дээ. Ширхэг гэрв. 220 г гэдэл энд заасан байна л та. Тэгэхээр хэдэн ширхэг хэрэгтэй гэсэн үг вэ? Магадгүй нэмбэгийн хэмжээнээс харахад 1-3 ширхэг. Та яг зөв хэллээ. Ойролцоогоор 2 нэмбэг. Тэгвэл та 2 нэмбэг идэж чадах байсан уу? Хэрвээ асуултыг ингэж тавьж байгаа бол юунд мөрийцэх вэ? Чаднаа. Гэхдээ мэдээж эрг нэг дор идвэл хэцүү л баг. Тийм ээ, нэг дор идэж болно. Бараг хүн бүр идэж чадах бах. Таны хэлсэн шиг бид мөрөө тавьбал хүмүүс нэг дор идэж чаднаа. Гэхдээ өдөр бүр ингэх боломжгүй. Тэгэхээр энэ нь бие махбодод асуудал үүсэхгүй гэхэд сэтгэл зүйн хувьд асуудал зайлшгүй хүргэх болно. С амин дэм гэдэг бол хэний ч хувьд энэ нууц биш байх л да. Толгойн чулуу тийм үү? Тийм ээ, маш чухал ач холбогдолтой амин дэм шүү дээ. Эсвэл энэ хэрэгцээг хангахын тулд бид ойролцоогоор 900 г, бараг 1 кг гадил жимс идэх хэрэгтэй юм. Эхэндээ бол амархан байна ах л да. Ямар ч байсан 2 нэмбэг идэхээс л хялбар. Энийг ярихад улмал хэцүү болж байна л да. Иван Петрович Павловын рефлекс ажиллаж байна. Гэхдээ ингэж идвэл илчлэг маш их байна. Эсвэл кальцийг авч үзье. Хэрэгцээг хангахад 50 өндөг идэх хэрэгтэй болно. Ингээд бодоод үзвэл манай фитнес зөвлөгч шатаж чадхааргүй төсөөлөгийн аргагүй их илчлэг болно. Тэр тасмаа өдөр бүр шүү дээ. Тийм ээ, тийм өдөр бүр. Тиймээс амин дэмүүдийг бага хэмжээний хоол хүнсээс авч болно. Гэтэл зарим амин дэмүүдийн хоногийн хэрэгцээг хангахад маш их хэмжээний хоол хүнс идэх хэрэгтэй болж байна.
Тухайлбал А амин дэмий хэрэгцээг хангахын тулд 1 кг гаруй шууны мах идэх хэрэгтэй. Энэ чинь тань шиг том биетэй хүн ч гэсэн идэхэд хэцүү хэмжээ шүү дээ. Тийм биз дээ. Тиймээс Энэ бол нэг дөрөв маш их хэмжээний уураг болж байна. тийм ээ. Бие махбодод ирэх уургийн ачаалал ч их болно. Илчилгээ хувьд ч гэсэн бие махбод шатаж чадхааргүй хэмжээний болж байна. Тиймээс энэ бүх мэдээлэл нь бидэнд нэг зүйлийг ойлгуулж байна л та. Бид өнөөдрийн галзуу амьдралын хэм маягтай тохируулан хоногийн хэрэгцээгээ хангахын тулд поливитамины комплексыг хэрэглэх нь аль хэдийн ёс зүйн асуудал болсон байна. Бас нэгэн чухал мэдээлэл байна л та. Хоолыг халуунаар нь боловсруулах нь зарим амин дэм эрдэс бодисуудыг илүү хялбар боловсрдог болгодог бол харин зарим нь бол бүрэн устгадаг байна. Нөхдөд бид одоо хоолыг идэхээс өмнө бэлтгэж болгож байгаа үйл явцын талаар ярьж байна. Тийм ээ, яг зөв. Тиймээс дахиад хэлэхэд бид А амин дэмийг авахын тулд хоолыг болгох нь зүгээр. Ингэсэн тохиолдолд бид илүү сайн шингээдэг. Гэтэл B1 амин дэм халуун боловсруулалтанд ороход их багаар устж болно. Үүнээс гадна хүнсний бүтээгдэхүүнийг хадгалдаг гэдгийг бид санаж байгаа. Хадгалахдаа хөлдөөх нь зарим микро шимт тэжээлүүдэд сөргөөр нөлөөлдөг. Тиймээс поливитамины комплексийн ашиг тус нь улам илт болж байна. Бүгдээрээ цааш нь үргэлжлүүлье. Сая хүртэл ярьсан слайдуудаа баг зэрэг дүгнэхийг санал болгож байна. Яагаад гэвэл нэг чухал санаагаа бид аль хэдийн хүргэсэн байна. Одоо интернет орчинд маш олон хуурамч мэргэжилтнүүд байгаа. Маш олон супер хөгжингүй хоолны дэглэмүүдийг танилцуулдаг. Мөн та ямар хэмжээний уураг, өөх, тос, нүүрс ус авах хэрэгтэйг харуулсан схем энэ байна гэж олон төрлийн мэдээлэл түгээж байна. Ингээд маш олон хүн зүгээр л жингээ хасахыг хүссэн эсвэл мэрэгжлийн тамирчин хүмүүс эдгээрийг хараад хооллолтонд анхаарад биеийн ачааллаасаа шалтгаалаад уургийг илүү их эсвэл арай бага авахаа тооцоолж байгаа юм шиг боловч тэр болгон микро шимтгийл амин дэм болон эрдэс бодисын тэнцвэрээ анхаарч үздэггүй. Гэтэл энэ чинь хамгийн чухал шүү дээ. Бид тухайлбал ойрын 3 сарын хугацаанд хэдэн килограмм жин нэмж хасах нь чухал биш. Бидний бие махбод ямар байдалтай байх нь чухал. Өөрөөр хэлбэл интернет дэх тэр дэглэмийг баримталсны дараа бид сөрөг нөлөө гарах вэ? Ер нь бол сөрөг нөлөө гарах байх л та. Яагаад гэвэл амьдралын чанар болон бие махбодын ерөнхий байдал муудна. Тиймээс нөхдөө та юу идэж байгаа нь чухал биш. Харин микро шимт тэжээлүүд таны биед хэр ихээр шингэж байгаа нь чухал. Тэгээд давтаад хэлэхэд одоо та тамирчин уу эсвэл үгүй юу гэдгээс үл хамааран мөн таны хоол хүнсний сагсан доторх бүтээгдэхүүнүүд ямар чанартай байгаагаас үл хамааран тэнцвэржүүлсэн микро шимт тэжээлийн комплексыг хэрэглэх нь илүү оновчтой болж байна. Тиймээс би баг зэрэг тодруулга нэмж хэлээ л дээ. Павел жин хасах үйл явцыг дурдсан. Сануулж хэлэхэд жин хасах үйл явц нь биеийг эрүүлжүүлэхэд чиглэгдсэн хэдий ч бие махбодод үргэлж стрессийг бий болгож байдаг. Яагад гэвэл дасал болсон хоолны хэмжээ болон илчлэг өөрчлөгддөг. Тиймээс стрессийн нөхцөл байдал нь үргэлж микро шимт тэжээлийн хэрэгцээг нэмэгдүүлж байдаг. Үүнийг санаж аваарай. Одоогийн слайд нь үргэлж санах хэрэгтэй нэгэн чухал факт болон сэдвийг харуулж байна. Бид бүгдээрээ хоорондоо ялгаатай. Нэг хүний амьдралын өөрөөр үе шатууд дах макро болон микро шимт тэжээлийн хэрэгцээ мөн ялгаатай байдаг. Энэ нь ямар ч нөхцөл байдлаас хамаарч болно л доо. Тухайлбал тань дээр нэг хүн ирлээ гэж төсөөлье. Тэрээр өөрийн биеийн идэвхтэй байдлыг нэмэгдүүлэхийг хүсч байна. Дасгал хүлгөө хийж эхлэх үе нь тэрний биед стресс болж хүрэх болно. Та санал нийлж гинүү? Мэдээж хэрэг. Энэ нь микро шимт тэжээлийн хэрэглээг нэмэгдүүлэх шаардлагатай болох нэгэн жишээ болж байгаа юм. Тэгээд өөрөөс нь тусалцаа авахар ирсэн хүнд Павел заавал хэрэглээгээ нэмэгдүүл гэж хэлнэ. Одоо тэгвэл та ч гэсэн ийм нөхцөл байдал нь микро шимт тэжээлийн хэрэглээг нэмэгдүүлэхийг шаарддаг гэдгийг мэддэг боллоо шүү дээ. Тэгвэл нас Павел таны бодлоор нас ахихын хэрээр микро шимт тэжээлийн хэрэгцээ нэмэгдэх болов уу багасах болов уу? Ерөнхийдөө бол мэдээж хэрэг амьдралын хэм маягаас шалтгаална. Түүнчлэн зөв. Түүнчлэн тухайн хүн спортоор идэвхтэй хичээлдэг эсэх, идэвхтэй спортоор хичээлдэг эсэх аль алинаар нь хэлж болох байх л да. Ер нь бүхэлдээ хөгшрөх тусам бие махбодод яг гэвэл бие махбод нь баг багаар хэрэггүй булчингийн масса алддаг.
Бодисын солилцоо бүхэлдээ удааширдаг тул нэг талаас микро шим тэжээлийн хэрэгцээ багассан. Нөгөө талаас бие махбодын амин дэм эрдэс бодисыг шингэх чадвар мууддаг. Тиймээс бодоод үзэх юм бол хэрэгцээ илүү их болж байна гэсэн үг. Тийм ээ. Үнэх хэрэгтэй нас ахихын хэрээр бидний хуурсан нэгэн нөхцөл байдал үүсэж байгаа юм. Хүний бодис солилцооны хурд удаашардаг. Тиймээс түүний микро шим тэжээлийн хэрэгцээ үнийг дагаад буурч байна гэж бодох нь зөв хэрэг. Гэтэл ахмад насны хүний хоол хүнснээс микро шим тэжээлийг биедээ шингээж авах чадвар бас муудаж байгаа. Тиймээс энэ шалтгаанаар хэрэгцээ нэмэгдэж байна. Энэ хэрэгцээг зайлшгүй нөхөх хэрэгтэй. Гэхдээ нэгэн чухал тодруулах хэлхийг хүсэж байна. Хүн хэрэггүй булчингийн масаа алддаг гэж Паул хэлсэн. Тийм үү? Яг ч тийм биш л дээ. Булчин хэрэгтэй. Би өөр утгаар хэлсэн юм. Бидний бие махбод их залтай учир аль болох бага эсэргүүцэл хамгийн бага хүчин чармайлт гаргахыг хичээдэг. Тиймээс нас ахихын хэрээр ялангуяа тухайн хүн биеийн эдэх багтай спортоор тогтмол хичээлдэггүй бол бие махбод нь баг багаараа тодорхой хэмжээний булчингийн эсээс салж байдаг. Яагаад гэвэл ийм хэмжээний булчинтай байхад бие махбод босод хэрэгцээгээ сайн хангаж ажиллахад хэцүү байдаг. Бас өөх масыг хуримтлуулдаг. Тийм ээ. Яагаад гэвэл булчингийн масаа алдаж биеийн идэвхтэй байдал багасж байна. Гэтэл их тохиолдолд идэж байгаа хоолны хэмжээ багасдаггүй. Түүнчлэн нас ахихын хэрээр бие махбодын ферментийн хүчин чадал мууддаг. Тиймээс макро болон микро шим тэжээлийн хэрэгцээг нөхөх нь зайлшгүй шаардлагатай юм. Хэрэгцээ нэмэгдэг тийм. Цааш нь үргэлжлүүлье. Маш чухал мэдээлэл байна. Би энэ тоог анх олж мэдээд ихэд гайхсан юм. Яагад гэвэл Дэлхийн эрүүл мэндийн байгууллага 2 тэрбум хүнийг энэ ямар их тоо болохыг та төсөөлж байна уу? 2 тэрбум хүн микро шим тэжээлийн хангалттай хэмжээгээр авахгүй байна гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллага дүгнсэн. Мэдээж хэрэг одоо ч гэсэн харамсалтай нь дэлхийн дахинд өлсгөлэн гих үзэгдэл оршин байгааг бид мэднэ. Олон хүн үндсэндээ хангалттай хэмжээний хоол хүнс идэхгүй байгаа. Гэхдээ 2 тэрбум хүн микро шим тэжээлийг хангалттай хэмжээгээр авахгүй байна гэдэг бол өвчтөй байх боломжтой хүмүүсийн тоо олон байна гэсэн үг юм. Өөрөөр хэлбэл өөрийн биедээ эмгэггийн ямар нэг эрсдэлтэй болсон гэсэн үг юм. Яагад гэвэл микро шим тэжээлийн дутагдал хизээд ямар ч уул мөр үлдээлгүй өнгөрнө гэж байхгүй. Тиймээс энэ тоо занл хэлж байна. Намайг үнэхээр гайхшруулсан. Гэхдээ миний хүлээлтэнд байсан баримт гэвэл энэ миний сэтгэлийг ихэд гонсойлгосон. Оросын холбооны улс энэ нөхцөл байдлаас хоцроогүй. Манай улсаа ч гэсэн. Бид хөл нийлүүл алхаж явна уу? Тийм ээ, тийм. Бид тэргүүлж явна уу? Үгүй, азар бид тэргүнд нь яваагүй л дээ. Гэхдээ манай улсын ард иргэдийн дунд шим тэжээлийг хангалттай авч чадахгүй байгаа хүмүүс эсвэл авсан шим тэжээлээ боловсруулж чадахгүй байгаа үүний үр дүнд ихээхэн хэмжээний дутагдлалд орсон хүмүүс олон байна шүү дээ. Эрэгтэйчүүд болон эмэгтэйчүүдийн аль альнийх нь хувьд энэ дутагдлын хэмжээ нь маш их. Кальцийн дутагдал эрэгтэйчүүдийн дунд 40% хүрч байна. Эмэгтэйчүүдийн кальцийн дутагдал бага зэрэг доогуур байна л да. Бусад төрлийн дутагдал ч гэсэн байна. Бие бүлгийн амин дэмүүдийн дутагдал байна. Дахиад хэлэхэд би тэрэн рүү дахин ингээд сануулгах хэрэгтэй болоод байна л да. Энэ бүх дутагдал нь ноцтой асуудлуудыг үүсгэдэг. Тиймээс эдгээр тоо баримтуудыг гаргаж ирсэн байгаа нь маш сайн. Үүний ачаар бид энэ талаар ярьж болж байна. Мөн ярих ч ёстой. Тэгэд одоо цагаа олж бидэнд өмнө Формула 2 бүтээгдэхүүн байдаг байсан байна. Бид үүнийг мэднэ. Гэхдээ энэ бүтээгдэхүүнийг хүн тус бүрийн хэрэгцээг илүү сайн хангахуйц болохоор дахин боловсруулсан. Хүйсийн ялгаатай хэрэгцээнд суурилан 2 хуваасан. Одоо яагаад ингэсэн талаар бид ярина. Манай компани цаг үеийн хэрэгцээтэй хөл нийлүүл алхаж байгаа нь сайн юм. Дараагийн слайдыг хэлэлцэж үзэхээс өмнө Оросын холбооны улс шим тэжээлийн дутагдлаас хоцрохгүй яваа. Тэргүүл хэгнэнд биш ч гэсэн шим тэжээлийн дутагдал ихээр ажиглагдж байгаа талаар та маш чухал сэдвийг хөндлөө. Манайд харамсалтай нь дундаж амьдралтай иргэн хоол хүнсний сагсаа бүрдүүлэхэд хэцүү байдаг. Энэ нь зарим талаар дэлгүүрээс сайн чанарын эсвэл шинэхэн хүнсний бүтээгдэхүүнийг тэр болгон олох боломжгүй байдагтай холбоотой юм. Мөн таны хэлж байсанчлан хүнсний бүтээгдэхүүн бидний ширээн дээр ирэхээс өмнө олон төрлийн халуун боловсруулалтанд ордог. Тийм ээ. Тэгэхээр хөлд өгөөд гисгээгээд өөрөөр хэлбэл бүтээгдэхүүн эхэндээ чанартай байсан ч бидэн дээр ирэхэд өөрийн зарим шим тэжээлийг алдсан байдаг.
Үүнээс гадна олон хүн санхүүгээс шалтгаалan өөрийн хооллолтоо илүү чанартай тэнцвэржүүлсэн болгох нь хэцүү байдаг. Яагаад гэвэл олон хүн санхүүгийн хувьд өөрт хэрэгтэй чанар сайтай бүтээгдэхүүн худалдаж авах боломжгүй байдаг. Тиймээс энэ асуудал бид ер нь амьдралын чанарт нөлөөлж буй хүчин зүйлсийг нас ахихын хэрээр бодисын солилцоо хэрхэн явагддгийг мөн биеийн идэвхтэй байдлын нөлөөллийг бүгдийг нь бүхэлд нь хүнд ярина. Гэхдээ энэ дунд анхаарах нэг зүйл бол чанартай хүнсний сагс бүрдүүлэх нь бидэнд их хэцүү байдаг. Санал нийлж байна. Одоо хаасаагүй хэлцэгдэж байгаа бас нэгэн цаг үе олсон сэдэв бол амьдралын чанар юм. Амьдралын чанар гэх сэдв нь яагаад гэнт ийм цаг үе олсон болчих вэ? Миний бодлоор энэ юун түрүүнд дараахтай холбоотой байх. Өнгөрсөн зууны дунд үед бид хизээнээс илүү амжилттайгаар халдварт өвчнөд тэмцэж сурсан. Өөрөөр хэлбэл хүмүүс халдварт өвчнөөс болж бүтэн твэрээ нас барахаа болсон юм. Тиймээс дэлхийн хүн амын тоо нэмэгдэх нь гарцаагүй юм. Хүн амзал сүрлийн талаар бид бүгдээрээ мэднэ. Тэгээд хүмүүс урт наслах болсон. Өөрөөр хэлбэл одоо хүний амьдрах насыг зүгээр ч нэг уртсгаа зогсохгүй. Энэ амьдрах олон жилийг чанартай болгох шаардлага гарч ирж байгаа юм. Эс бөгөөс амьдрал нь утгагүй болж байгаа юм л да. Тиймээс сул дорой өвчтэй хүмүүс өөрсдөө ч аз жаргалтай байхгүй төдийгүй эргэн тойрны хүмүүстээс аз жаргалыг өгөхгүй. Тиймээс л урт насалж буй хүмүүсийн амьдралын чанарыг сайжруулах сэдв нь ийм ач холбогдолтой болж байгаа юм. Тийм болохоор Павел та санал нийлж байна уу? Санал бүр нийлж байна. Миний санаж байгаа зөв бол сүүлийн 100 жилийн хугацаанд дэлхийн гаригийн оршин суугчдын дундаж наслалт 2 дахин нэмэгдсэн гэж би хаа нэгтээ сонссон. Тэгсэ. Тэгэхээр маш том өсөлт хийсэн байна. Тийм ээ, бид өнөөдөр энэтэй холбоотойгоор бий болсон ямарваа эдийн засгийн хүндрлийн талаар ярихгүй. Бид урт насалж байгаа хүмүүсийн амьдралын чанарыг хэрхэн сайжруулах вэ гэдэг талаар ярих болно. Микро шимт хичээлийн ямарваа нэг дутагдлыг өгөө болгосноор амьдралыг мэдээж хэрэг чанартай болгож чадна. Үүнтэй холбоотойгоор макро шимт хичээлийн талаар өнөөдөр удаа яриад хэрэггүй байх л да. Ач холбогдлыг бид аль хэдийн ойлгож байгаа. Ойлголоо. Тэгвэл микро шимт хичээлийн ач холбогдлыг тодорхой бүтээгдэхүүн дээр жишээ авч ярилцахыг санал болгож байна. Өөрөөр хэлбэл яг ямар? Та Формула 2 бүтээгдэхүүн нь илүү хувь хүний хэрэгцээнд чиглэгдсэн болсон гэж хэлсэн. Өмнө нь ийм бүтээгдэхүүн байдаг байсан. Тийм ээ. Баг зэрэг энэ талаар ярихыг санал болгож байна. Ер нь бол хүн хөдөө аж ахуй эрхэлж байгаа бус харин хотын иргэн өнөөдрийн байдлаар олон төрлийн шалтгааны улмаас микро шимт хичээлийн хэрэгцээг тэнцвэртэйгээр хангахад хүндрэлтэй байгаа талаараа бид олон ярьлаа. Тэгвэл яг Формула 2 бүтээгдэхүүн маань орчин үеийн амьдралын хэмнэлд хүнд маш сайн тусалж чадна. Яагаад гэвэл өдөрт энэ бүтээгдэхүүний ердөө 2 шахамлыг уух нь зарчмын хувьд бүх асуудлыг шийдэхгүй ч гэсэн хэдий хэмжээний шимт хичээл таны эсүүдэд хүрч байгаа вэ гэдэг асуултын дарамтыг таны мөрнөөс хөнгөлнө. Зухра эмэгтэйчүүд болон эмэгтэйчүүдэд зориулсан энэ бүтээгдэхүүний онцлог юунд оршиж байна? Манай бүх бүтээгдэхүүнүүдийг тэр дундаа Формула 2 бүтээгдэхүүнүүдийг боловсруулахад дэлхийд нэрд гарсан эрдэмтэд оролцсон гэдгээс эхлэхийг би хүсэж байна л да. Хүмүүст өөрсдийн мэдлэг чадвараа аль хэдийн баталчихсан хүмүүс манай компанид хүчин зүтгэдэг. Тэд дэлхийн хэмжээний саашаалыг хүртсэн хүмүүс байгаа юм. Тэдний дунд Нобелийн шагналт нь ч байгаа. Тиймээс энэ бүтээгдэхүүн намайг дахин нэг удаа гайхшруулсан. Ягд гэвэл маш сайн тэнцвэржүүлэгдсэн ба эрэгтэйчүүд болон эмэгтэйчүүдэд тус тусдан зориулж хийсэн байдал нь бас л цаг үеийн хэрэгцээтэй нийлж байгаа юм. Тэгвэл Павлийн гарт байгаа эмэгтэйчүүд зориулсан формула нь миний гарт байгаа эмэгтэйчүүдэд зориулсан формулагаас юугаар ялгаатай? Эмэгтэйчүүдэд зориулсан нийлүүдэг. Тийм ээ, тэгэлгүй яах вэ? Үүнийг үгүйсгээд яах вэ? За тэгвэл хэн болохыг та бид мэднэ шүү дээ. Ердөө 6 ялгаа байгаа. Эмэгтэйчүүдэд зориулсан формула 4 төрлийн микро шимт хичээл илүү хэмжээгээр агуулгдсан. Энэ бол кальц, төмөр, К аминдин болон фоли хүчил буюу Б бүлгийн аминдин болох B9 аминдин юм. Харин эрэгтэйчүүдэд зориулсан формулад А аминдин байгалийн цэвэр хэлбэрээрээ мөн энэ бүлгийн аминдимуудын ургамлын гаралтай уртч шимт хичээл болох бета каротин илүү хэмжээгээр агуулгдсан. Тэгвэл яагаад энэ илүү эсвэл тэр нь илүү хэмжээгээр агуулгдсан байгааг дэлгэрэнгүй тайлбарлах хэрэгтэй байх л да. Эмэгтэйчүүдэд зориулсан формулад яагаад кальц, төмөр, B9 болон К аминдимууд илүү хэмжээгээр агуулгадж байна вэ?
Би эдгээрийн талаар бараг хамтд нь ярина. Ягд гэвэл бүгд хоорондоо харилцан холбоотой. Эмэгтэй хүний бие махбод байна. Эмэгтэй хүн ер нь нөхөн өрчгөө насанд хүрэхэд ээж болох, дараа нь хөхүүл их болох боломжтой болдог гэдгийг саная. Энэ мэдээжийн хэрэг микро болон макро шимт хичээлийн хэрэгцээг нэмэгдүүлдэг л дээ. Үүнээс гадна эмэгтэй хүн нөхөн үржих боломжтой болж сарын тэмдгийн мөчлөг эхлэх үеэс хойш сар бүр тодорхой хэмжээний ашигтай бодисуудыг биеэсээ алдаж эхэлдэг. Мөн эмэгтэй хүний цусны бүлэглэлийн систем зөөрлөд хэлэх юм бол байнгын ачаалт байдаг байна. Тиймээс эдгээр байнгын үйл ажиллагаанд оролцож байгаа кальц, төмөр болон К амин дэмийн нөөцийг байнга нөхөх шаардлагатай болдог. Яагаад гэвэл биеэс алдагдсан тодорхой хэмжээний цус гэдэг бол төлөөлүүлж хэлэхэд алдагдсан төмөр юм. К амин дэм нь цусны бүлэглэлийн системд идэвхтэй оролцдог. Кальцин ч гэсэн уг системийн үйл ажиллагаанд оролцдог юм. Тэгэхээр эдгээр шимт хичээлүүд нь сар бүр энэ үйл ажиллагаанд оролцдог гэсэн үг юм. Цаашилбал К амин дэм нь цусны бүлэглэлтийн системийн үйл ажиллагаанд оролцоо зогсохгүй, кальцийг зөөвөрлөгч уургийг бүрэлдүүлэхэд оролцдог байна. Тиймээс дахиад хэлэхэд сарын тэмдгийн мөчлөг, боломжит жирэмслэлт, эсвэл хөхүүл ихийн биеийн онцлог, эсвэл аль хэдийн болоод өнгөрсөн эдгээр биеийн онцлогуд, мөн бий болсон ямарваа эдгээр микро шимт хичээлүүдийн дутагдaltaй холбогдуулан үзэхэд уг бүтээгдэхүүний ач холбогдол илэрхий болж байгаа юм. B9 фоли хүчил нь маш олон төрлийн үүрэг гүйцэтгэдэг. Энэ бол элгэнд явагдаж буй биохимийн олон төрлийн нэн чухал циклийн нэг юм л да. Фолийн хүчил. Миний санаж байгаагаар фолийн хүчил нь биед маш хэцүү шингэдэг. Хэрвээ би буруу ярьж байвал миний яриаг залруулаарай. Хэрвээ амин дэмээ тэр дундаа Б бүлгийн амин дэмийн талаар ярьж байгаа бол фолийн хүчил нь бие махбодод хоримтлуулахад хамгийн хэцүү байдаг бодисуудын нэг. Зарим амин дэмүүд ихэр хоримтлагдах боломжтой байдаг. Энэ тохиолдолд хортой бодис болдог юм. Ийм байдал нь ямар нэгэн хэмжээгээр бараг бүх амин дэмүүдэд илэрдэг. Гэхдээ цай амин дэмээ ийм шинж чанаргүй. Фолийн хүчин биед ороход тодорхой онцлог байгаа. Та зөв хэлсэн шүү дээ. Гэхдээ фолийн хүчлийг ийм бүтээгдэхүүний хэлбэрээр хэрэглэвэл эдгээр асуудлаас зайлсхийж болно шүү дээ. Ойлголоо. Ийм учраас эмэгтэйчүүдэд зориулсан формулад эдгээр 4 шимт хичээлийг илүү хэмжээгээр нэмж өгсөн байна. Тэгвэл эрэгтэйчүүдэд зориулсан формула А амин дэм яагаад илүү хэмжээгээр агуулгаддаг вэ? Мөн бета каротин А амин дэм гэдэг бол эрчүүд анхаарал хандуулаарай. А амин дэм нь эмэгтэйчүүдэд ч гэсэн хэрэгтэй гэдгийг бид мэднэ. Яагад гэвэл А амин дэм нь харааг дэмждэг. Яагад гэвэл харааны системийн идэвхтэй оролцогч болох родоспин уурагт А амин дэм үүрэг гүйцэтгэдэг. Мөн үр мүц бус тархлааны үйл ажиллагаанд оролцдог. Өөрөөр хэлбэл салст бүрхөвчийн хамгаалтын саадын тогтвортой байдлыг хангадаг. Энэ амин дэм нь эрэгтэйчүүд болон эмэгтэйчүүдэд аль алинд нь хэрэгтэй. Мөн түрүү булчирхай эрүүл мэнд нь А бүлгийн амин дэмийг хангалттай хэмжээгээр авч чадаж байна уу гэдгээс ихээхэн хамаардаг. Энэ бол ликопин манай бүтээгдэхүүнд агуулгадж байгаа. Мөн бета каротин. Тийм учраас бета каротин болон А амин дэмийн агууламж эрэгтэйчүүдэд зориулсан формулад өндөр байгаа юм. Эрэгтэй болон эмэгтэй хүмүүс биеийн дотор бүтэц, биохимийн бүтэц болон ямар макро болон микро шимт хичээлийг биедээ агуулж байгаа гэдгээс нь төдийлөн их ялгаатай биш гэдгийг би онцлохыг хүсэж байна л та. Эрэгтэйчүүд болон эмэгтэйчүүд нь нэг л төрлийн макро болон микро шимт хичээлийг биедээ агуулж байдаг. Гэхдээ эдгээр макро болон микро шимт хичээл нь зөвхөн хэмжээгээр ялгаатай. Үүнийг ойлгох нь маш чухал юм. Яагад гэвэл нэг л эсвэл төлөөлүүлж хэлвэл нэг л бодисыг хэвийн байх болох ус хэмжээгээр нь хэрэгэлсэн тохиолдолд ашиг тусаа авчирч болно. Нөгөө талаас бага эсвэл их хэмжээгээр хэрэглэвэл сөрөг нөлөө авчирч болох юм. Тийм учраас ийхүү бүтээгдэхүүнийг 2 хуваасан байна. Яагад гэвэл бид хоорондоо ижил төстэй тал олон хэдий ч ялгаанууд бол байгаа шүү дээ. Тиймээс ийм ялгаанууд байгаа. Хэрвээ хэн нэгэн савыг андуурвал тухайлбал Паша миний Формула 2-ын шахамлаас аваад уучвал мэдээж хэрэгсүүрл болохгүй. Гэхдээ тогтмол өвөл та нэг бол шаардлагатай нөөцөө авч чадна, эсвэл чадахгүй. Тиймээс маш нарийн мэдлэг хандлагаар эдгээр бүтээгдэхүүнийг үйлдвэрлэсэн.
Паша, надад нэг асуулт байна л да. Надад хариулаач. Чиний хувьд мэдээж их хэрэг тодорхой байгаа бах л да. Гэсэн хэдий ч энэ асуултаа дахиад тавья. Яагаад гэвэл манай үзэгчдэд ашигтай байж болох юм. Тогтмол дасгал сургуульд хийдэг хүн болон дөнгөж фитнес заалд ирсэн хүн. Дөнгөж фитнес заалд ирсэн хүн маш их урам зоригтой ба дасгал хөдөлгөөн хийхийг ихэд хүсэж байгаа. Чи тэднэрт Формула 2 хэрэглэхийг эсвэл хэрэглэхгүй байхыг зөвлөхдөө ямар арга барилыг сонгох вэ? Үнэн хэрэгтээ би эхний болон хоёр дахь аль тохиолдолд хэрэглэхийг зөвлөх байсан. За яагаад гэдгийг тайлбарлая. Олон хүмүүс энэ талаар бодохгүй байх нь илбэг. Гэтэл энэ нь бидний ярьсанчлан амьдралын чанартай холбоотой. Спортоор дөнгөж хичээлж эхэлж байгаа хүн шууд л хаврын эсвэл намрын амин дэмийн дутагдлын нөхцөл байдалд ордог. Тийм үү? Яагаад гэвэл бие махбодод их стресс нэмэгдэг, тэр тусмаа стрессийн цогцоор биед нөлөөлнө. Энэ нь тэрний булчин илүү хурдан ядарч эхэлнэ гэсэн үг биш. Тэрний бие махбод бүхэлдээ хоол боловсруулах систем, мэдрэлийн систем бүгд уушиг зүрх бүгдээр маш их ачаалдаг. Хоёрдугаар тохиолдолд хэрв хүн аль эрднээс дасгал сургуульд хийдэг бол хэрв хүн байнгын бие идэвхтэй байхыг хүсдэг бол тэрний бие махбод тасралтгүй их ачааллын дарамтанд оршдог гэсэн үг. Яагаад гэвэл тамирчин хүний хувьд гэхдээ энэ нь заавал мэрэгжлийн тамирчин байх албагүй л дээ. Эрүүл мэндэд дэмжихээр зүгээр л фитнес хэрэгжээлдэг хүн байж болно. Тэрний хувьд энэ эрчимтэй дасгал сургуулийг хийхэд дэмжлэг үзүүлэх нь нэгдүгээрт байх ёстой. Эрчимтэй гэдэг нь би ийм мундаг, бусдаас хурдан гүйдэг гэсэн утгатай биш ээ. Байнгын ахиц дэвшил гаргаж байгаа гэдэг утгаараа эрчимтэй. Яагаад гэвэл фитнес гэдэг бол байнгын ахиц дэвшил юм. Цаг хугацаа өнгөрөхөд бид зөвхөн үдшилэг дээр боломж гарвал би ямар сайхан биетэй болсныг хараач гэж хэлэхийн төлөө фитнес зал руу явдаггүй. Бид арай хурдан гүйдэг болохын тулд, арай хүнд чин өргөдөг болохын тулд фитнес зал руу явдаг. Тэгэхээр энэ ахиц дэвшил нь байнгын үзүүлэг гэсэн үг. Тиймээс бие махбод нь бүхэлдээ байнгын их ачаалдоор ажиллаж байна. Мөн би байнга л хэлдэг. Өөрийн хүсэл эрмэлзлээрээ нэг удаагийн маш эрчимтэй дасгал сургуультыг хийж хянч чадна. Тухайлбал миний дасгал сургуулийн дэглэмээр та хичээлэхэд боломжгүй мэт санагдаж болох хэдий ч нэг л удаа хийхээр бол та өөртөө би чаднаа. Би хараач чадна гэж хэлээд хийн гэсэн үг шүү дээ. Өгсөн чамаагүй хийн. Тийм ээ, өгсөн чамаагүй хийн. Гэтэл үүнд ямар ч сүрхий зүйл байхгүй. Гэхдээ хэрвээ та энэнийг системтэйгээр хийвэл, өөрөөр хэлбэл дасгал сургуультай хийнгээ байнга баг багаар ахиц гаргаж байгаа бол энэ нь маш чухал юм. Би ямар ч нөхцөлд эхний болон дараагийн хүнд аль алинд нь Формула 2-ыг хэрэглэхийг зөвлөнө. Яагаад гэвэл аль алиных нь бие махбод ихэнхэн ачаалд ор байгаа. Үүнтэй холбоотойгоор түүний бодисын солилцоо хурдассан тул макро болон микро шимт тэжээлийг хэрэгцээ спортоор хичээлдэггүй хүнтэй харьцуулахад нэмэгдсэн байгаа. Ерөнхийдөө бол хэрэг дараагийн слайд руу шилжиж байгаа бол спортоор хичээлдэг хүний талаар нэг зүйлийг хэлхийг хүсэж байна. Олон хүн спортоор хичээллэхийг энэ талаас нь харддаг бай. Нөхдөд спорт буюу дасгал сургуульд нь өөрөө бие махбодыг хөнөөж байдаг. Яагаад гэвэл дасгал сургуулийн үеэр бие махбод нь маш олон тооны микро гэмтлүүдэд өртөж байдаг. Тухайлбал дасгал сургуулийг үнэхээр үр дүнтэй болохын тулд та ядралтын босхыг давах хэрэгтэй. Бие махбод нь үндсэн 3 төрлийн ядралтын босхтой байдаг. Нэгдүгээр босго бол ядралт. Энэ босготой тулгархад ихэнх хүмүүс дасгалаа зогсоодог. Тэд надад хэцүү байна, боллоо, би гэрлэггүй явлаа гэж хэлдэг. Харамсалтай нь ийм байдлаар хандвал дасгал сургуультад төдийгүй жин хасалт биеийн галбирыг засахад ахиц гарахгүй. Үрдэн хүлээх хэрэггүй. Хоёрдугаар босго бол нөхөн сэргээх боломжтой ядралт. Энэ үед бие махбод үнэндээ маш их ядарсан байдаг. Гэхдээ өөрийн хүсэл эрмэлзлээрээ дасгалаа үргэлжлүүлж болно. Гэхдээ дасгалын техник болон эрчмийг алдах ёсгүй. Эцэст нь ядрах сүүлийн босго бол нөхөн сэргээх боломжгүй ядралт. Гэхдээ энэ нь илүү мэргэжлийн спортод хамааралтай л да. Тамирчин өөртөө би чадна чи харайна гэж хэлсэн ч тэрний эрч эсвэл техник алдагдж буй тохиолдлыг хэлнэ. Эсвэл тэрээр бүрэн зогсч болно. Яагаад гэвэл бие өөрөө бэлтгэл хийхэд татгалзах үе ирдэг. Тэгэхээр бидэнд 2 дугаар төвшний ядралт илүү сонирхолтой байна. Өөрөөр хэлбэл нөхөн сэргэх боломжтой ядралт. Хэрэг бид энэ босго дотроо дасгал сургуульд хийж байвал бид ахиц дэвшил гаргадаг. Бодисын солилцоо хурдсагдаг, өөх шатаах үйл явцыг өдөөдөг. Булчин томорч эхлэхэд нөлөөлөх анаболик үйл явц өрнөх нөхцөл бүрддэг ба спорттой холбоотой бүхий л эерэг нөхцөл бүрддэг. Гэсэн хэдий ч дасгал сургуулийн үеэр би өмнө хэлсэнчлэн бие махбодод маш олон тооны гэмтэл гардаг. Булчингийн эсүүд гэмтдэг,
үений ууд гэмтдэг, уушигны эд гэмтдэг, зүрх судасны систем, зүрх, артер, хялгасан судаснууд ихээхэн ачаалд өртдөг. Гэх мэтчлэн. Иймээс дасгал сургуульд гэдэг нь өөрөө муу гэсэн хэдийч дараа нь нөхөн сэргэх үйл явц өрнөдөг. Энэ бүх микро гэмтлүүд нь эдгэрдэг. Өөрөөр хэлбэл бие махбод дасан зогцдог. Бие махбод өөртөө шийдвэр гаргаж байна гэсэн үг. Өнөөдөр нэг л хэцүү байлаа дахиад нэг давтагдах үе бэлтгэл хэрэгтэй юм байна. Бие махбод өөрийгөө бэлтгэн. Дараагийн дасгал сургууль дээр та дахиад илүү ачаал нэмэхэд ийм нэгэн өөрийгөө бэлтгэх эргэх холбоо бий болж байна. Зогстой нөхөн сэргэхийн тулд та ч гэсэн бид ч үндсэн 3 хүчин зүйлсийг анхаарах хэрэгтэй. Эдгээр нь зөв цагт унтах, хоолны дэглэм бас тэнцвэржүүлсэн хооллолт юм. Хооллолт тэнцвэртэй байж бүх микро гэмтлүүд эдгэрч бие махбод байнга дасан зогцож. Бид тогтмол ахиц гаргаж байхын тулд, эсвэл чин хасж байхын тулд, эсвэл булчингийн масса нэмэгдүүлж байхын тулд хүн болгон дасгал сургуультыг өөрийн өнцгөөс харж байгаа байх. Тэгэхээр бүх микро шимт хичээлүүд, бүх амин дэм, эрдэс бодисуудыг хангалттай хэмжээгээр биедээ авч байх хэрэгтэй. Бүгдийг маш сайхан ярьлаа. Үзэгчтэй айлгахгүй тулд би багахан залруулга оруулахыг хүсэж байна. Спорт гэдэг бол зөөрлөж хэлвэл муу. Тийм ээ. Гэхдээ үзэгчдийг айлгахгүй тулд шүү дээ. Үгүй мэдээж их хэрэг. Спорт гэдэг бол сайн. Спортоор хичээллээрээ магадгүй би өөрийгөө буруу илэрхийлсэн байх. Дасгал сургуульт гэдэг нь өөрөө катаболизм буюу задрал. Харин нөхөн сэргэлт нь анаболизм. Энэ ян гэсэн үг. Тийм ээ. Стрессийн нөхцөл байдал нь богино хугацаанд болоод өнгөрвөл бие физиолог тэрнийг даван туулах чадвартай юм. Хүнийг илүү хүчтэй, бат бөх болгож урагш нь тэмүүлүүлдэг. Гэтэл бие махбод өөрөө дасгал сургуульд хийхээс татгалзах хүртэл нь спортоор хичээлвэл мэдээж хэрэг энэ нь хэнд ч ашиг тусыг авчрахгүй л те. Тиймээс дасгал сургуульд хийгээрэй. Бас нөхөн сэргээгээрэй. Ингээд ахиц гаргаараа бид аль хэдийн слайд дээр гаргасан байгаа. Ялгаатай байдалаа. Тийм ээ. Эрэгтэйчүүд болон эмэгтэйчүүдэд зориулсан формулагийн ялгаатай байдлын талаар ярьлаа. Та бүгдд энэ талаараа тодруулах асуулт гарах байхаа. Бид асуултанд хичээлийн төгсгөлд хариулах болно. Формула 2 зах зээлд гарснаас хойш одоо хүртэл маш их тавигдаж буй нэгэн онцлог шаардлагатай асуулт байна. Тунг хэтрүүлэх тохиолдол гарахгүй юу? Яг гэвэл манай бүх бүтээгдэхүүнүүдэд аль нэг амин дэмэн их бага хэмжээгээр агуулгадаж байдаг шүү дээ. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор ийм тохиолдолд гарахгүй гэж хэлхийг хүсэж байгаа юм. Яагад гэвэл бүх бүтээгдэхүүнүүд маань хүмүүсийн байж болох дутагдлаас ангижруулахын зэрэгцээ тунг хэтрүүлэхгүй байхаар тэнцвэржүүлэгдсэн. Мэдээж их хэрэг бид одоо дараагийн слайд хэрэгтэй хэмжээгээр авч хэтрүүлэн хэрэглэхгүй тулд бүтээгдэхүүнүүдийг хэрхэн хослуулан тэнцвэржүүлж болох вэ гэдгийг харуулах болно. Энэ слайд бол тодорхой нөхцөлтэй хуваарлтуудыг харуулсан байна. Бодис солилцоонд тодорхой ямар нэгэн амин дэм, тухайлбал B2 амин дэм, эсвэл үс, хумс, арсны гоо сайхан зөвхөн цайр хэрэгтэй гэх зэрэг ойлголтууд байдаг. Гэтэл бүх эрдэс бодис амин дэмүүд нь бие махбод дох ферментийн хариу урвалын идэвхтэй оролцогч юм. B бүлгийн амин дэм нь 30-аас 200 хүртэл. Тиймээс энэ нь маш тодорхой нөхцөлтэй хуваарлалт юм. Мэдээж хэрвээ кальцийн талаар ярьж байвал бие махбод кальц дах 90% нь ясанд оршдог гэдгийг бид мэднэ. Тиймээс ясны эс болон кальцийн бодисын солилцоо хооронд маш харилцсан хамааралтай юм. Гэхдээ кальц нь бие махбод дах бусад эргэтэн тогтолцооны үйл ажиллагаанд мөн чухал үүрэгтэй оролцдог. Дархлааны систем, цусны бүлэглэлтийн систем, булчингийн систем гэх мэтчлэн. Тиймээс ийхүү ялгсан байгаа нь тодорхой нөхцөл байдал тохируулсан гэсэн үг юм. Энэ нь эрэгтэйчүүдэд зориулсан формула 2 ч гэсэн хамааралтай. Үүнтэй адил тодорхой нөхцөлтэй хувилбарууд байж болно. Амин дэм нь олон төрлийн нөлөө үзүүлдэг дааврыг санагдуулдаг гэдгийг та мэдэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл амин дэм нь олон төрлийн нөлөө үзүүлдэг байж болно. Нэг зүйлийн талаараа хэлэх хэрэгтэй баха. Би энэ зөөрөгийг давтаж хэлэх дуртай л да. Хэрэгтэй хэмжээгээр поливитаминыг хэрэгтэй хэмжээгээр л хэрэглэх хэрэгтэй юм. Тухайлбал поливитаминыг 7 хоногийн хугацаанд ууж байна гэж төсөөлье. Тэгэд өөрийн биеэ хит чигжих, хинт ч ингэж хэрэглэх санаа төрөхгүй байхаа гэж найдаж байна. Ер нь бие махбодод бүгдийн шууд нэг доруух. Поливитаминыг системтэйгээр тогтвортойгоор хэрэглэх хэрэгтэй. Шимт хичээлэн системтэйгээр тогтвортойгоор ямар нэгэн хэтрүүлэг эсвэл дутагдalgүйгээр биед орж ирж байвал бие махбод нь үүнийг тогтмол байдлын систем гэж хүлээж авдаг.
Поливитамин бидний бие махбодод байж болох үс бага зэргийн хэлбэлзэлтэйгээр хэвийн тогтмол хэмжээгээр орж ирж байвал энэ бидний эрүүл мэндэд маш эерэг нөлөөг үзүүлдэг. Мөн тодорхой стрессийг арилгаж байдаг. Тиймээс нөхдөө тун хэтрүүлэн гэж эмээх хэрэггүй. Энэхүү биологийн идэвхтэй бүтээгдэхүүний хоёр шахамд нь таны хооллолтод гайхалтай нэгдэж орно. Ийм байдлаар дүгнэлт болох уу? Мэдээж хэрэг яг зөв ярьлаа. Мөн шахамлыг хоол идсний дараа уугаарай. Хоосон хотоодтой уух хэрэггүй шүү. Бүтээгдэхүүнүүдийг хослуулах бас нэгэн хувилбар байна. Хэрвээ та өдөрт 2 формула 1 коктейлийг ууж байгаа бол 1 шахмал формула 2-ыг уухад хангалттай юм. Хэрвээ та 1 коктейл ууж байгаа бол хоногийн хэрэгцээгээ хангахын тулд 2 шахамлыг уух хэрэгтэй юм. Ингэсэн тохиолдолд та микро шимт тэжээлийн дутагдлаас зайлсхийж чадна гэж ойлгож болно. Тэгэхээр мэдээж хэрэг өглөөний хоолнд 1 коктейл ууж байгаа. Тийм ээ. Тэгээд бид бүгд өөр болохоор эсвэл хүмүүс өөрсдийн хэрэгцээнээс шалтгаалan бас нэг коктейлийг өөрийн хооллолтонд нэмж оруулдаг. Тиймээс энэс шалтгаалan формула 2-ыг хэрэглэхэд ийм ялгаа гарч байгаа юм. Тийм ээ. Үүнээс гадна 2 шахамлуудыг шууд нэг дор уух хэрэггүй юм. Ингийн танд илүү хэлбэр байж болох юм л та. Гэтэл бие махбод авч чадах хэмжээгээр нэг удаагаар боловсруулж чадах хэмжээний шимт тэжээлийг боловсруулна. Тийм ээ. Бусдын зүгээр л ашиггүй алдаг. Уурга, өөх тус, нүүрс усны хоногийн хэрэгцээ нэг дор идэж болохгүйтэй адил. Яг зөв. Эсвэл 3 коктейлийг нэг дор уух. Тийм ээ. Эсвэл бүтэн дахиах ч юм уу. Тийм ээ. Та өөрийн цагаа маш их үнэлж байгаа хэдий ч шимт тэжээлийн хэрэглээгээ хуваарлж байгаарай. Ингэсэн та бүгдэд илүү ашигтай. Одоо бид асуулт хариултын хэсэг рүүгээ шилжиж болох байх. Тэгье. Яг гэвэл цаг баг үлдсэн. За нөхдөө. Харамсалтай нь бид бүх асуултуудад хариулж амжихгүй. Яг гэвэл олон асуулт ирсэн байна. Гэсэн хэдий ч бид асуултуудыг ангилж аль болох олон асуултанд хариулахыг хичээнэ. За ингээд. За асуултуудыг уншия. Үйлчлүүлэгч Формула 2 бүтээгдэхүүнийг хэрэгэлсэн. Тэгээд одоо ингэж курсээр уусны дараа дахиж амин димийн бэлтгэл уух хэрэгтэй гэж тэрээр бодож байна. Формула 2 бүтээгдэхүүнүүдийг ямар хугацаанд уухыг зөвлөх хэрэгтэй вэ? Иймэрхүү асуултанд хариулахдаа би үргэлж хувь хүн тохируулах арга хэмжээ авч байдаг талаар ярьж эхэлдэг. Үүнээс гадна бидний амьдралд улирлын байгалийн нөлөөтэй өөр үеуд байдаг гэдгийг та бид мэднэ шүү дээ. Эдгээр үеуд нь амин дэм их эсвэл бага хэмжээгээр дутагдахад нөлөөлдөг. Тэгвэл одоо та бид поливитаминыг хэрэглэх шаардлагатай үед амьдарч байна. Намрын сүүлийн сар, өвөл болон хаврын амин дэм болон эрдэс бодис буюу микро шимт тэжээлийн дутагдлыг нөхөх хэрэгтэй цаг үе юм. Тиймээс та үйлчлүүлэгчдээ Формула 2-ыг үргэлжлүүлэх хэрэгжилж болно гэж хэлээрэй. Амин дэмийг өдрийн аль цагт ямар хоолтой уух нь зүйтэй вэ? Энэ асуулт нь өөрөө хариултыг агуулж байна. Поливитаминыг хоолтой хамтаа хэрэглэх хэрэгтэй. Харин шүн та бид хоол иддэггүй шүү дээ. Тиймээс хоногийн илүү идэвхтэй цагуудад уух нь оновчтой юм. Өөрөөр хэлбэл өдөр би поливитаминыг өглөөний хоолны дараа уудаг. Дараа нь хизээ ууха та өөрсдөө сонгож болно. Өдрийн хоол эсвэл хөнгөн зуушны дараа орой уух нь арай зохимжгүй юм. Паул, бүтээгдэхүүний найрлагад яагаад зарим амин дэм болон эрдэс бодисууд хэрэгцээг 200%, 300%-аар хангах үз ийм өндөр агуулмжтай байгаа вэ? Хэд их биш үү? Энд нэг удаад ямар хэмжээний микро шимт тэжээл бие чингэх боломжтой байдаг вэ гэдэгтэй холбоотой асуулт байх шиг байна л та. Тэгэхээр манай бэлтгэл нь тун хэдрүүлэх асуудалгүй байхаар боловсруулагдсан. Тиймээс айх хэрэггүй. Хамгийн гол нь зөвлөсөн хэмжээнээс хэтрүүлэн хэрэглэхгүй байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бид ярьсанчлан 2 эсвэл 1 шахмал. Мөн 2 шахамлыг нэг дор уух хэрэггүй. Харин өдөртөө 2 тусдаа хоолны дараа ууж болох юм байна. За миний бодлоор нэг сонирхолтой асуулт байна. Өмнөх Формула 2-ын найрлагад өв сургамал байсан. Энэ бүтээгдэхүүнийг органик болгохыг илтгэж байсан. Харин одоо зүгээр л мультивитамины комплекс гэж бичсэн байна. Тэгэхээр химийн нийлэгжилтэнд оруулсан гэсэн үг үү? Манай дэлхийн ертөнцид бүх зүйл хим болон физик шүү дээ. Тэгээд ямар нэгэн байдлаар бүгд химийн урвалын үр дүн. Харин өмнө нь өв сургамал найрлагад байсан гэдэг талаар хариулахад одоо бүтээгдэхүүний сав дээрх найрлагын жагсаалт арай өөр байх шиг байна. Зөвхөн энэ асуултанд хариулахад тусалцаа үзүүлнэ үү? тэгэлгүй яах вэ? Дуртай яа туслая. Химийн тухайд гэвэл би иймэрхүү төрлийн асуултанд олон удаа хариулж байсан.
Хүмүүс ярьдаг л да. Биологийн идэвхт бүтээгдэхүүн гэдэг бол сайн, харин им бол муу. Эсвэл эсрэгээр им гэдэг бол сайн бодис, харин биологийн идэвхт бүтээгдэхүүн гэдэг бол ойлгомжгүй ямар нэгэн өвс ногоо байдаг. Бүх имийн бэлтгэлүүд нь ямар нэгэн эмчилгээний бодисуудын химийн урвалын үр дүн юм. Аспирин тэгэхээр агуулгадаг салицилийн хүчлэн хүртэл ивийн хандаас гаралтай юм. Тиймээс өөрийгөө төөрөгдөлд оруулах хэрэггүй. Энэ талаараа санаа зовохч бас хэрэггүй юм. Бид болон бидний эргэн тойронд байгаа бүхэн хим болон физик шүү дээ. Үүнээс айх хэрэггүй. Дараагийн асуулт. Ямар хэмжээний усаар формула 2-ыг уух вэ? Бүгд маш энгийн. Хэрвээ бид амин дэмээг хоолны дараа ууж байгаа бол үнийг хэлэхэд хотоодонд орсон хоолыг их хэмжээгээр шингэнээр шингэлэх хэрэггүй юм. Энэ нь танд тусгүй. Яг гэвэл та ангиснэр ферментийн үйл ажиллагааг сулруулна. Яг гэвэл хэмжээний ус орж ирэхэд ферментийн хуримтлын хэмжээ өөрчлөгдөг. Стаканы 3.1-тэй тэмцэх хэмжээний усаар уухад л хангалттай юм. Хэрвээ би 2 коктейл ууж байгаа бол өдөрт Формула 2-ын хэдэн шахамлыг уух хэрэгтэй вэ? Тийм ээ. Гүд саяхан хариулсан шүү дээ. Танд нэг шахмал байхад л хангалттай. Гэхдээ тодруулж хэлбэл 50-ыг дундаж үзүүлэлтээ хүн гэж тооцоолсны үндсэн дээр ийм зөвлөгөө өгч байгаа юм шүү. Хэрвээ бид биеийн ачаал ихтэй байдаг Павлын талаар ярьж байгаа бол эсвэл биендээ хэрхэн ачаал авдаг хүмүүс үйл мөн биеийн хэмжээг санаарай. Энэ тохиолдолд эдгээр хүмүүст магадгүй 2 шахмал хэрэгтэй байж болно. Бас төстэй асуулт байх шиг байна. Хэрвээ өдөрт Формула 1 уургийн коктейлийг өглөөний хоолнд, оройн коктейлийг оройн хоолнд, дээрээс нь дасгал хөдөлгөөний дараа спорт коктейлийг ууж байгаа бол миний бодлоор энэ эрч хүчээр сэлбэх коктейлийг хэлж байгаа шиг байна л да. Энэ тохиолдолд Формула 2-ыг хэрэглэх хэрэгтэй юу? Зүхраа өнөөдөр хэлсэн. Хүн бүрт хэрэгцээ өөр байдаг. Бид бүгд өөр. Энээс гадна нэг хүний хэрэгцээ дасгал хөдөлгөөний үе шатаас хамааран өөрчлөгдөж болно. Миний бодлоор энэ хүн нэг шахамлыг уух хэрэгтэй. Ягаад гэвэл бид өнөөдөр ярьсанчлан бид илүү сайн шингэдэг микро шимт хичээл гэж байдаг. Мөн муу шингэдэг микро шимт хичээлж гэж байдаг. Тиймээс та хэдэн ч коктейл уудаг байсан ямар ч тохиолдолд бодисын солилцоогоо хяналтанд байлгахын тулд Формула 2-ыг хооллолтоос хасахыг бид зөвлөхгүй. Тэгэхээр Зүхраа танд нэмж хэлэх санал байна уу? Та энэ асуултанд гайхалтай хариуллаа. Хувийн хэрэгцээнд тохируулах арга барилыг санаж яваарай. Тэгвэл та хизээч алдахгүй. Мөн 200%, 300% гэж бичсэн байсан асуулттай холбоотойгоор багахан нэмэлт тодруулгыг хий. Микрограмм цэвэр хэмжээнд анхаарлаа хандуулаарай. Хувь нь огтур мэдээллийг илтгэж байгаа юм. Таны сэтгэлийг амраахын тулд би жишээ авъя л да. Манай лефт-офф бүтээгдэхүүнд 60 г С амин агуулгаддаг. Гэтэл хоногийн хэрэгцээ энэ тооноос хэд дахин ялгаатай шүү дээ. Магадгүй ийхүү тунг хэтрүүлнэ гэж санаа зовнож байгаа нь үндслэлтэй. Гэхдээ санаа зовох хэрэггүй. Би дахиад хэлье. Эдгээр бүтээгдэхүүний ард шимт хичээлийн салбартаа хамгийн их мэдлэгтэй хүмүүс зогсож байгаа. Тиймээс бүгдийг маш сайн бодолсон зөвлөмжүүдийг дагаарай. Ер нь асах хүнтэй, итгэх хүнтэй байна гэдэг бол маш том аз завшаан шүү. Та өөрийн хүчтэй талуудад анхаарлаа төвлөрүүлэх боломжтой болж байна. Харин өнөөдөр тантай Формула 2-ын талаар ярьж байгаа. Эсвэл энэ бүтээгдэхүүнийг бүтээсэн хүмүүс танд туслах болно. Эрхэм хүндэт үзэгчтэй, та нарын асуултууд дууссан байна. Бид дахиад асуултуудад хариулах боломжтой байлаа. Гэхдээ магадгүй бид хэцээ ярьж өгсөн болоод тийм ээ, бүгдийн асуултанд хариулсан байж магад. Тэгсэн гэж найдаа. Анхаарлаа хандуулсанд асуултуудаа илгээсэн та бүхэндээ баярлалаа. Дараагийн удаа ямар нэгэн амьдралд хэрэгтэй цаг үеэ олсон сэдвээр та бүхэнтэй дахин ярилцахад таатай байх болно. Баярлалаа. Тийм ээ, асуултууд олон байсан гэж бидэнд мэдээлж байна. Гэхдээ бидний цаг хязгаартай. Бидэнтэй хамт байсанд баярлалаа. Өөрийн хооллолтоо тэнцвэртэй байлгахад анхаараарай. Амин дэм эрдэс бодисуудаа цаг тухайд нь биедээ аваарай. Спортоор хичээллээрэй. Тэгвэл та бүхний бүх ажил үйлс бүтэмжтэй байх болно. Баяртай.